First skyscrapers were built in the United States at the end of 19th зууны сүүл үеэс Америкийн нэгдсэн улсад анх тэнгэр баганадсан барилгууд баригдаж эхэлсэн. Архитектурын энэ чиг хандлага тун удалгүй дэлхий дахинд төгс юм. 1990-ад оны хүртэл барууны өндөр барилгууд дэлхийд хэргүүлж байлаа. Гэвч 1998 онд Малайз улс 452 метрийн өндөртөө ихэр Петронас цамхагыг, 2004 онд Тайван улс 508 метрийн өндөртөө Тайпей цамхагыг, 2009 онд Дубай 828 метрийн өндөртөө Бурж Халиф цамхагыг ашиглалтанд оруулсан. Ийхүү өнөө цагт Аз болон Персийн булангийн улсуудад дэлхийн хамгийн өндөр барилгууд сүндэрлэж байгаа. Түүнээс гадна одоо ч энэ бүсийн улс орнууд улам өндөр барилга барихаар ажиллаж байгаа. Тэдгээр улсуудын архитектурын төслүүдийн заримаас нь дүүртэл Дубайд баригдаж байгаа 1200 метрийн өндөртөө Накел цамхаг, Шанхайд байгуулахаар төлөвлөж байгаа 1128 метрийн өндөртөө Бионик цамхагуудыг нэрлэж байна. Эдгээр цамхагууд нь Жадад баригдаж байгаа Кин дом цамхагаас 1100 метрээр өндөр байгаа юм. Харин Европ ТВ-ийн тэнгэр баганадсан цамхагуудаас дүүртэл 1990-ад оны үед холбооны бүгд найрамдах Герман Син Франкфурт хотноо баригдсан 257 метрийн өндөртөө Мес Торм, Испани Мадрид хотноо 2008 онд баригдсан 249 метрийн өндөртөө Тор де Кристал, 2013 онд ашиглалтанд орсон Лондоны Шарт цамхагуудыг нэрлэж болно. Шартын хувьд 306 метрийн өндөртэй.